Сайн уу, та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би нутгаараа бахархъя гэсэн бие даалтын хүрээнд Хөвсгөл аймгийг танилцуулахад бэлэн болсон байна. Хөдөө аж ахуйн эдийн засгийн бизнес сургуулийн банк санхүү хөтөлбөрөөр суралцж байгаа 1-р курсын оюутан Пүрэвбат овогтой Эрхэмбаяр байна. Нутгаараа бахархъя гэсэн бие даалтын хүрээнд Хөвсгөл аймгаа танилцуулахад бэлэн болсон байна. Хөдөө аж ахуйн сургуулийн эдийн засгийн бизнес шинжлэх загварчлалын 1-р курсын оюутан Оргилсайханы Сунхормаа байна. Сайн байцгаана уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. HIC эдийн засгийн бизнес сургуулийн маркетингийн чиглэлийн оюутан продюсер Бат-Оргил байна. Бие даалтаа танилцуулахад бэлэн болсон байна. Хэнтийн хангай соёны өндөр сайхан нуруунууд, хойд зүг нь чимгалсан ойн хөвч уулнууд Монгол Улсын хоймор дооршдог Хөвсгөл аймаг нь 1931 онд байгуулагдсан хойд талаараа Оросын холбооны улстай, баруун зүүн болон өмнө талаараа Завхан, Булган, Архангай аймагтай хиллэдэг. Хөвсгөл аймаг нь төв мөрөн хотон дэлгэр мөрний хөвөөнд далайн түвшнээсээ дээш 1283 м өндөрт оршдог. Улсын нийслэл баруун хойш 671 км зайтай ба 23 сум 1 тосгон 128 багтай нутаг дэвсгэрийн хэмжээ 106 мянган хавтгай дөрвөлжин км. Хөвсгөл аймаг нь Монголын хамгийн олон хүн амтай аймаг юм. Хөвсгөл нуур нь Монголын хамгийн их элсгүүнтэй, хамгийн гүн, хамгийн цэнгэг нуур юм. 2 сая гаруй жилийн настай хэмээн тооцоолсон байдаг. 381 км куб талбайтай мөрөн хотоосоо хойш 101 км-т оршдог. Хөвсгөл нуурт 46 гол горхи цутгах бөгөөд ганцхан эгийн гол их аван урсаж Сэлэнгэ голд цутхан нийт 1000 км зайг туулан Оросын холбооны улс байгаль далай нуурт цутгадаг юм. Соёны бүс нутаг. Хөвсгөл аймгийн хамгийн өндөр уул болох Соёны нурууны оргил мөнх сарьдаг уул юм аа. Соёны нуруу нь Монгол улсын баруун хойд хэсэгт болон Сибирьт байдаг уулархаг бүс нутаг юм аа. Зүүн Соёо ба Баруун Соёо гэсэн хоёр хэсгээс бүрдэн. Баруун Соёо нь бүгд найрамдах Тува улсад, Зүүн Соёо нь Хөвсгөл аймагт оршдог. Хамгийн өндөр цэг нь Хөвсгөл аймагт мөнх сарьдаг уул хэмээн 3491 м өндөр Алтайн Соёны эко бүс нутаг нь дэлхийн хамгаалах байгалийн сангаас тодорхойлогдсон дэлхий дээрх зайлшгүй хамгаалбар зохиох 200 эко бүс нутгийн нэг юм аа. Хөвсгөл аймгийн даргатай 13 овоо. Дархад нутаг руу орох давааны оройд 13 овоо байдаг. Энэ 13 гэдэг даргатуудын шүтлэг тоо бөгөөд хүний ертөнцөд оршиж байгаа орон зайд 10 зүг 3 цаг байдаг. Энэ хоёрын нийлбэр нь 13-ны тоог бий болгож байгаа ажээ. Даргатуудын шүтлэг бол 10 зүг 3 цагтаа даатгал өргөж байгаа хэрэгмэлсэнжээ. Хөвсгөл аймгийн хорьдог сарьдаг нь Сүрлэг уул хад бөгөөд нутгийн ардны домгоор эрт цагт бар араатан ихээр нууж хүмүүсийн амар амгаланг алдагдуулдаг байжээ. Тэднийг ардууд барьж хорьсноор уулыг хорьдог сарьдаг гэж нэрлэх болсон гэдэг. Өнөөдөр байгалийн өвөрмөц тогтоц түүхэн домгоороо жуулчдын сонирхлыг татдаг тахилгад ариун газар юм. Хөвсгөл аймгийн Цаатан нутаг. Цаатан нутаг нь Хөвсгөл аймгийн Улаан-Уул, Ринченлөмбө, Баянзүрх, Ханх зэрэг сумуудад нутагладаг тайгад дөрвөн улирлын турш цаа буга маллан нүүдлэн амьдардаг туваа яригдаг цаатан гэж нэрлэдэг. Тэдний аж төрөх гол арга бол цаа буга маллан ан аав хийж амьдрах бөгөөд бүрхээлэг, Жамс, Улаан тайгын их улс шишигдийн голын сав нутгаар аж төрөн амьдардаг байна. Хөвсгөл аймгийн Баянзүрх сумын Бэлтэс дэлгэр мөрөн голын бэлчээрт Боршлоо хэмээх домогт хад бий. Боршлоо Баянзүрх сумын төвөөс баруун зүгт 12 км-т байдаг бөгөөд нутгийн иргэдийн дунд хайр дурлалын бэлэгдэл гэж яригддаг домогтой учраас аялагчид, ялангуяа хосууд зорин очиж их зургаа даруулдаг болсон. Буушгийн үүрийн буган хөшөө. Хөвсгөл аймгийн төв мөрөн хотоос баруун зүгт 18 км-ийн зайд Бүрэн тогтворт сумын нутаг Улаан уушиг уулын өвөрт буган хөшөө байрладаг ба энэхүү дурсалт Евразийн буган чөлөөт хөшөө цогцолбор дурслын хамгийн олон хөшөөтэй нь бөгөөд хэрэгсүүрийн буган хөшөөний соёлын тээгч эртний ард түмний судалгаанд онцгой байр суурь эзэлдэг. Тэнгис ширхэгдийн гол нь Хөвсгөл аймгийн хамгийн том сүрлэг хоёр гол юм. Тэнгис гол нь Хөвсгөлийн баруун тайгаас эх авч уулын гүн ангаар урсдаг бол ширшэгдийн гол нь улаан тайгаас эхтэй. Эдгээр хоёр гол нь нийлж эгийн гол болон улмаар сэлэнгэ мөрөнд цутгадаг. Байгалийн онгон тогтоц цэнгэг ус, загас, ан амьтнаараа алдартай бөгөөд нутгийнхан төдийгүй жуулчдын хувьд аялал жуулчлал загасчлалын гол бүс нутгийн нэг юм. Улаан толгойн буган хөшөө Мөрөн хотоос 35 км Эрхэл нуурын баруун талд Улаан толгой уулын бэлд 5 ширхэг буган хөшөө. Ойр орчимд нь нэлээн хэдэн 1-2 м өндөр дөрвөлжин болон дугуй эрх сүр бий. Энэхүү буган чулуун хөшөөний хоёр дахь нь 3.40 см өндөр Монголын хамгийн өндөр буган чулуу гэдгээр алдартай юм аа. Хөвсгөлийн алдарт. Нэгдүгээрт Хот хотын шадар ван Чингүн жав нь 1710 онд одоогийн Хөвсгөл аймгийн Бүрэн сумын нутаг Сангийн далай Бэндэрдийн өвөр гэдэг газар Хотхотын засаг ноён Бэл Вандын ууган хүү болон мэндэлсэн. Мөн Чингүнжавыг манжийн дарлалыг эсэргүүцсэн үндэсний эрх чөлөөний хөдөлгөөн зэвсэгт бослогын гол удирдагч хэмээн Хотходын баатар гэж нэрийдсэн. Хоёрт Базрын Ширэндэв. Тухайн хүн нь 1912 онд одоогийн Хөвсгөл аймгийн Шинэ Нүдэр суманд мэндэлсэн. Түүний мэргэжил нь түүхч, академич, Монгол улсын нэр тэмдэвтэн бөгөөд түүний судалгаа бүтээлүүд нь Монгол улсын түүхийн салбарт их ач холбогдолтой. 3. Лүнхэрлийн Даваадорж. Уг хүн нь эх орныхоо төлөө өөрийн амь насыг үл хайрлан бүгд найрамдах Монгол ард улсын баатар хэмээн цолоор нэхэн шагнагдсан хүн нь 1926 онд Хөвсгөл аймгийн Бүрэн сумын нутагт одоогийн Төмөр булаг суманд мэндэлсэн. 4. Гэлэгбаатар. 1914 онд Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын нутагт Хэвсгэрт төрж мэндэлсэн бөгөөд цэргийн баатарлаг үйлсэд хэмээдэг бөгөөд 1939 онд үзүүлсэн гавьяагаар тухайн үед Бүгд найрамдах Монгол Ард Улсын дээд цол болох Баатар цолыг хүртсэн. 5. Пүрэвийн гонгор. Монголын хамгийн өндөр хүн бол Пүрэвийн гонгор. Ард олныхоо дунд өндөр гонгор хэмээн алдаршсан бөгөөд уг хүн нь Сайн-Ноён хаан аймгийн Далайд чонхор вангийн хошуу одоогийн Хөвсгөл аймгийн Жарлан суманд 1880 онд төрж мэндэлсэн. Тэрбээр дөрвөн хүүхэдтэй ажээ. Мөн манай Хөвсгөл аймаг нь өөрсдийн гэсэн нэрийн бүтээгдэхүүнтэй бөгөөд уг бүтээгдэхүүнүүд нь хөх бавгай, сармай дээл, цагаан загас, за мөн нэрсний барай, гишүүний барай, алтан дуудлага, Титаник, за мөн Хөвсгөл цай гэх зэргүүд бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг. Хөвсгөл аймаг нь Монгол улсын 6 дахь том аймаг бөгөөд 100,629 ам дөрвөлжин километр газар эзэлдэг. 2020 оны байдлаар хүн амын тоо нь 136,058 байсан бөгөөд эдгээр нь ихэвчлэн Монгол үндэстэн, тэр дундаа халх, даргид, хотхойд, уурайхай зэрэг ястнууд байдаг. Мал аж ахуйн салбар түлхүү хөгжсөн бөгөөд сүүлийн жилүүдэд малын тоо өсөж байгаа тоо баримтууд бий. Мөрөн сум нь Хөвсгөл аймгийн төв бөгөөд ойролцоогоор 50 мянган гаруй хүн амтай аялал жуулчлал болон үйлчилгээний салбарт эрчимтэй хөгжиж байна. Цаашид том хот болно гэсэн хөгжүүлэлт зорилт тавьсан бөгөөд бүс нутгийн хөгжил, аялал жуулчлалын чухал цахилгааны төв болон тооцогддог.